Жолда пом пом пом. Тэгвэл ер нь юун дүнгөөгөө гэхээр заавал нэг хамрын тамхи татсан хэт хутга барьсан хүн байдгүй болов уу гэж бодож байна. Пом пом пом. Уучлаарай, энэ пом пом гэж юу гэсэн үг юм бол оо? Яг цонгоргоор нь шууд хип хоп гэсэн үг л дээ. Пом пом пом. Баярлалаа, танд амжилт хүсье. Пом пом пом. Пом пом пом. Пом пом пом. Пом пом пом. Yeah, энэ тэмцээнд оролцохоор би пом пом пом. Эр хүний зориг гаргасан пом пом пом. Авах замбаа надад байна. Пом пом пом. Аз химэрс надад байна. Пом пом пом. Хүн чанар надад байна. Пом пом пом. Хүн чадал ухаан байна. Пом пом пом. Халууц хашир суусаа пом пом пом. Халахын сайхан юундан гого пом пом пом. Өрсөлдөхөөр ирсэн хүмүүс гаргахад пом пом пом. Өр мөр амьтад пом пом пом. Нунж дараа элчүүд байна. Пом пом пом. Нуулгүй идэхэд гэртээ айцхан пум пум пум. Хувийн дугаар 5 Бэлгүүн. Эрхэм хүндэт үзэгчид ээ, халахын сайхан эрчүүд маань өөрсдийнхөө бэлдсэн мэндчилгээг үзэгч та бүхэндээ толилууллаа. Халахын сайхан эрчүүд маань өөрсдийнхөө бэлдсэн мэндчилгээг үзэгч та бүхэндээ толилууллаа. Дээд тэнгэрээс заяатай хөх чонын удамд халахын сайхан эрчүүд маань хэнтийн ян саргийн оройг зорилцоолоо. Тэд тэнчээ 3 сар хоол ундгүй, 3 сар мэдээ мэдээлгүй, 3 сар ар гэрээсээ хол өөрсдийнхөө тэсвэр тэжээлийг шалгах юм. Ингээд эрхэм хүндэт үзэгчид ээ, бүгдээрээ нэг сарын дараа эргэн уулзацгаая. За. Олзоо мөхтөө юу? Юу ч байхгүй. Өө. За, ашгүй. За. Манай энэ л нэг юм авчирна даа. Юу ч олж ирээгүй. Битгий юм асуугаарай. Чи гов зогоох юм авчираагүй юу? Юу ч үдгүй л. Оо, пом ирж яв. Энэ нээрээ яаж ч ядарсан энэ мөн хипхопынхаа алхаагаар явах юм аа. Яа. Ямар их таарч байна, пом пом пом. Яасан их өлсөж байна, пом пом пом. Яах гэж энд ирэв, пом пом пом. Юугаа над руу харсан, пом пом пом. Үгүй чи юу ч алга уу? Байхгүй, байхгүй оо е. Наашраа, наашир. Сөрөлт ирж явна. Нэг юм яваад ирж байгаа нь яамаа та. Харин тий. За яаваа сөрөлтөө хөөрхий. Чи аятайхан яваач бай. Үгүй нэг ан агнахаасаа илүү бид нарыг л наманчих гээд байх юм а чи. За, юу ч алга уу? Би сая уулын 10 гаруй боргортой таарлаа. Бүгд нь харваад наманчих гэсэн чинь Энэ муу нуумандаа тийдэж унаад чадсангүй. Ээ, би байлгүй юм аа нээрээ. Ёстой бүтэлгүй нээрээ. Үгүй ер нь бид нар ч наашаа ууланд гарч ирээд ер нь мяарч шүү аа. Үнэн мяарч байна. Хотод байхад жигтэйхэн цоглог цоглог залуучууд лим бүлээгээд л бүжиглээд л гүйгээд байсан. Харин Яг ууланд гараад ирэхээр л ер нь байхгүй. Өлсөөд би лимбэ идсэн шүү дээ. Хүн ер нь мяарахаараа энэ үснээсээ эхлээд мяард юм байна шүү дээ. Баха энэ үс гэснээс одоо энэ 7 хоногийн өмнө миний үсэндээ зоосон сам сугарахаа байлаа. Би чамайг ч одоо гоёод энэ үсэндээ сам хийгээд яваад байгаа байх л гэж бодлоо шүү. За. Бид нар дотроо энэ сөрөлт нэг урлагийн юм гэсэндээ бас үсээ сүлжээд ах юм аа бас. Тийм ээ, бас нэг юм. Энэ одоо сөрөлт нээрээ үсээ чи наад үсээ нэг өөрөө сүлжиж болдгоо юм энэ тийм ээ? Аа? Би одоо энэ чи янгир гэж бодоод уулан дээр байхад нь харуухшихсан шүү дээ. Зөрүүлээд намайг зараа гэд алах гэж байсан байлээ энэ. Яа яа. За хөө би биенийгээ битгий алчаарай энэ аялга ой та. Ай цочоод тавгаахаа. Би Бодгоор л гомдоод. Яасан бэ? Юу яахгүй өчигдөр би ганцхан ширхэг шувууны өндөг олоод тэгээ тэрийг шарж идье да гэж бодож исэн чинь энэ мус сөрөлт нүүрэндээ маск тавьчлаа шүү дээ. Өө. Ах та битгий гараад алаагаач. Салхинд ч унчаад байна штэ. Салхинд унж, салхинд анхтаа анх гарахад юу гэлээ? Аа? Чи хамгийн түрүүнд унна гэдсэн. Би унахгүй л байгаа үсттэй. Аа? Одоо тэгэхдээ энэ унж байгаа үсттэй. Анх хотоос гарахад би бодсон. Энийг л хамгийн түрүүнд л унана даа гэж аа. Одоо ч чиний унах цаг бол болсон л баймаар юм. Төрөл салхинд очиад би бол унахгүй. Би нумаа бариад явсан ч унахгүй би. Унахгүй юу? Наад гарыг түлхээд л тээ. Би унана гэж ёстой байхгүй. Харж гинөө. Би эргээд л та. Ямар ч байсан. Унаад байна шүү. Голтгоо бариад л байгаа юм даа. Үгүй энэ телевизийнхэн бид нарыг ер нь мартсан байхаа. Одоо сар болоод ирнэ гэсэн байхгүй. Харин тийм ээ. Өнөөдөр нисдэг тэрэг нисээд мэдсэн үү та болтлоод. Мөн түгэл Тэнгүүт нь би за нөгөө телевизэд байна гээд хай бид нар энд байна, энд байна, энд байна гэсэн намайг тав дахь нь гэдэг байхгүй юу. Тэгэхээр би юу тав дахь нь гэдэг юм бэ? Юу хүмүүс вэ? Та нар гэж алмас судлалын хүрээлэн гэнэ. Доромжилж явах шүү дээ бид нар. Манайхаан би сая ан хийгээ явж байлаа. Хүү тэгсэн чинь нэг янзын тарган тарга байна. Аа. Яг харах гээд очсон чинь харин урдаас харчихсан. Хип хоп хип хоп гэж идэв. Манай талын тарга байлаа. Алаагүй юм уу тэгээд? Алаагүй. Чи өлсөж үхэх гэж байж юу? Хип хоп шиг юм бэ чи. Хүч тамирч ер нь барагдж байна даа ах.